За өнөөдөр хуримтлалын агуй хүчний тухай ярина. Яагаад хуримтлалын агуй хүч гэж байгаа юм бэ гэх юм бол би өөрөө орд нь хуримтлал хийж үзээгүй маш их цаг хугацаагаа хуримтлал байдгүй маш их цаг хугацаагаа бас хөрөнгө мөнгөөрөө хохирж явсан юм л дээ. Өөрийгөө л хохирож байгаа шүү дээ. Ер нь бол хуримтлал хэрэгтэй гэдгийг мэддэг мөртлөө хэдэж хуримтлал хийдэггүй байсан. Тэгээд хуримтлал үүсгэж чаддаг хүмүүс гэр бүл улс их орн дэлхийн ертөнцид ямар их нөлөө үзүүлдэг гэдг нь бол тодорхой. Тийм үү? Хуримтлалтай хөрөнгөтэй хүмүүс л агуу их эрдэмтэд, сэтгэгчид, инженерүүд тэр эрдэмтдийн гайхалтай санаануудыг бодит болгоход нь тусалдаг шүү дээ. Тийм биз дээ. Мөнгөтэй хүмүүс, хөрөнгөтэй хүмүүс. Тэс ганцхан нэг эрдэмтэн, нэг сэтгэгч, инженер бол бүх зүйлээ ганцаараа бүтээнэ гэж байхгүй. Тийм учраас хуримтлалтай хөрөнгө мөнгөтэй хүмүүс бол дэлхийн ертөнцийг урагшин чирж явдаг хүмүүс байхгүй юу? Тэрнээс зүгээр нэг лам боогл биш шүү. Тийм учраас би өнөөдөр гоцолж хуримтлалын агуй хүчний тухай ярих гэж бодсон юм. Ингээд бүгдээрэнд нь мэд хүргэе. Яагаад хуримтлалын агуй хүч гэж нэрлсэн бэ гэх юм бол бичлэгээ нэрлсэн бэ гэх юм бол би өөрөө урд нь хуримтлалгүй байжгаад хуримтлалтай болсноос хойш миний амьдрал эрс өөрчлөгдсөн. Бүр алга эргүүлсэн юм шиг өөрчлөгдсөн. Төгс өөрчлөгдсөн гэсэн үг л дээ. Хуримтлал эдийн засгийн болоод сэтгэл зүйн сахлах баттай байна гэдэг бол хуримтлалын яалтчгүй салчгүй нэг хэсэг нь байхгүй юу? Тийм учраас санхүүгийн сахлах баттай болоод хуримтлалтай болсноос хойш миний амьдрал бол төсвөр болсон. Өмнө нь бол тэгээд дэмий тэнэд л осноо идэж уугаад тэгээд л явж яадаг байсан л да. Ер нь бол тийм учраас би өөрөө биеэрээ энэ хуримтлалын хүчийг мэдэрсэн учраас өөрөө ингээд бодит амьдралаараа жишээ дутаад бичлэг хийж байгаа байхгүй юу? Тийм учраас яг би персентаж дээр ингээд бичээд яриад явбал илүү ойлгомжтой байх юм болов уу гэж бодсон юм. Дүрсээ бичээд явж болох байсан. Гэхдээ би яг энэ нүүр хуудсан дээр өөрийнхөө зургийг тавьсан байгаа учраас та нэг иймэрхүү залуу юм байна гэд харчихна үз. Ерөнхийд нь. Тэрнээс би зүс царайгаа харуулах нь миний хувьд нэг тийм чухал биш. Хамгийн гол нь би та нарт бас эдийн засгийнхаа учрыг олохгүй бодлоод явж байгаа хүмүүст хэрэг болох юм болов мэддэг нэгэнд нь бас зарим нэг мэдхгүй зүйлийг ч би мэддэг ч байж магадгүй. Зарим нэг хүний мэддэг зүйлийг би бас мэдхгүй ч байж магадгүй. Тийм учраас өөрийнхөө бодит амьдралаар л бичлэг хийж байгаас тэрнээс ш энд дэдээс нэг ном уншаад эсвэл нэг бичлэг үзчихэд тэгээд тэрнээс санаа аваад ярьж байгаа юм биш. Тийм учраас энэ бичлэг үл илүү бодиттой байх баха. Тэгэд хүмүүст илүү их зүйл мэдрүүлэх байх гэж бодож байна. Хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүсийг зарим хүмүүс их дургу байдаг шүү дээ. Ер нь нэг тийм
ялангуяа манай монголчууд ерөнхийдөө хөрөн мөнгөтэй хүн гэхээр нэг жоохон тийм дурамчхан харьцдаг штеп. Ягаад ч тийм. Эсвэл зарим нэг хүмүүс өөрсдөө юмгүй болохоор юмтай хүнд атаархдаг ч юм уу. Тэрхүү тал байдаг гэж магадгүй гэж бодоод байдаг. Тэгж боддог юм. Тэгэхээр хоримтлалтай хүмүүс гэр бүлдээ, улс их орондоо, дэлхийн ертөнцид тус болдог нь бол асар их үр нөлөө үзүүлдэг нь бол тодорхой. Ер нь энэ дэлхий дээр мөнгөгүйгээр, санхүүгийн дэмжлэггүйгээр бүтдэг зүйл гэж байдаг юм уу? Энэ байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэнийг хүмүүс үлийн зөвшөөрнө. Ямар ч бизнес, ямар сайхан санаа байлаа гэд мөнгөгүйгээр тэр бизнесийг өргөжлүүлэх, явуулах ямар ч боломжгүй. Ямар сайхан санаа байлаа гэд энэ тархинд ямар сайхан санаа байлаа гэд мөнгөгүйгээр тэрнийг биелүүлэх ямар ч боломжгүй. Тийм учраас мөнгө санхүүгийн тухай, хоримтлалын тухай бол ялангуяа хоримтлалын тухай ярих бол хамгийн чухал зүйл гэж би бодож байгаа. Тэгээд ингээд ерөнхий ярианд орцгоо. За миний өнгөрсөн үеийн уналтын би үл ер нь урд нэг хэсэг гайгүй байсан. Тэгээд сүүлд нь бол уналтанд орж эхэлсэн. Яагаад гэх юм бол дажгүй мөнгө олддог болж эхэлсэн. Тэр үеэсээ эхлээд ер нь сайн ч мөнгө олдог байсан би. Ер нь хинүүхэндээ гэж хэлэхэд миний эргэн тойронд байсан 2-3 хүний ч орлогыг нийлүүлээд хэмжээний миний эргэн тойронд байгаа 2-3 хүний 2-3 ч найз нөхдийн минь орлогыг нийлүүлэх хэмжээний тийм орлогыг би олдог байсан. Маш их орлого олдог байсан. Маш их ч үрдэг байсан. Ямар ч зориггүй үрдэг байсан. Оллоо шууд үрээд л тэгэл өсөж зүгээд идэж уугаал наргид цингээл тэгэл дуусгадаг байсан. Мэдээж хоримтлал хэрэгтэй гэдгийг бол би мэддэг байсан. Гэхдээ тэр талаар зүгээр л бодоод явж идэг байсан. Тэгэхээр хоримтлал үүсгэхэд садаа болж исэн хэдэн зүйлээ би ингээд нэг 4-5 хэсэг туваасан. Хамгийн ихнийх юм бол би нэлээд сайн орлого олдог байсан, их ч мөнгө олдог байсан. Тэгээд архины хамааралтай болж эхэлсэн. Мэдээж мөнгөтэй болоод ирэхээр хүн ингээд найз нөх олонтой болдог. Тойрон хүрээлэгчд олонтой болдог. Тэнийг л хүмүүс мэдж байгаа. Их мөнгө олдог хүмүүс бол ер нь мэдэндээ мөнгөтэй хүн дээр л хүмүүс аяндал ярьдаг. Угаасаа. Тэгээд ирэнгүүтээ олон найз нөхдөйч байсан. Одоо ч би зарим нь холдож явсан л доо. Би өөрчлөгдсөн учраас тэр хүмүүс надаас холдож явсан. Яагаад гэвэл тэд нартай адилхан идэж уухаа болсон. Элдв янз 6 цэнгэл хөөхөө байсан учраас тэр хүмүүс надаас ихэнх заагаа барьсан. Цөөхөн гарын 5 орнд багтал цөөхөн идэн шүүгдэд үлддэг юм билээ. Ер нь сүүлдээ бол архины хамааралтай болоход бол нэг ядаадахан байдгүй юм билээ. Хиний удаад мөнгөтэй боллоо. Ооч мөнгө олдог болоод ирэнгүүт ингээл орж гарна найз нөхдөд болно. Миний тэрэгээл яриа хөөрөө болоод имжэт тэгэл нэг ширээн дээр суун. Эхний удаад яг ундаа угаад эхэлтгий. Тэгээд байжснаа яванда дамаа гэдэг нэг лаз пяв. Нэг нь маа татчих гэдэг тавьчихна. Тэгээд аваалуун эхний удаад яг нэг дуртай дургуун. Тэжээсээ сүүлдээ дуртай болно. Сүүлдээ хүмүүсийг уриалан дууддаг болно. Мөнгөтэй хүн яах вэ тэгээд орсон гарсан
уулцсан барьсан гудамжинд таарсан ер нь хийж байсан тэгэл ерөөдөө тэгэл мэдэж угаал явж идэг. Тэр бол амархан мөнгөтэй хүний хувьд арх дарс 6 цэнгэл бол амархан л олдсон шүү дээ. Гэрээс гараад Орсны үүдэнд гарлаа. Гудамжны үзүүрт гарлаа. Дахын нэг нөхөр л идэж ууж хань бол хаанаас олддог. Дахын нэг нөхөр л даваа игээл нийлэл тэгэл идэж ууж явна шүү дээ. Тэр бол амархан. За ингээ архины хамаарал дагуулсан. Хоёрдугаар гэх юм бол хоосон бардамналга хоёрын хооронд өрөвч сантай байсан. Хоосон бардамнал хоёрын хооронд өрөвч зан хоёр бол хоримтлалтай болох гэж байгаа хүн жинхэнэ дайсан. Хоосон бардамнал байна шүү дээ. Мөнгөтэй болоод ирэнгүүт хүн ер нь боддөг. За би бол ер нь дажгүй амьдралтай, дажгүй залуу шүү дээ. Дажгүй хүүхэн шүү дээ тий. Хүүхнүүд бол тэгж бодох байх. Би бол дажгүй хүүхэн шүү дээ. Дажгүйч мөнгө олдог. Залуучууд нь бол дажгүй залуу. Би бол дажгүй залуу шүү дээ. Мөнгө олж байгаа юм чи яа. Ингээд орын гарын зугаацъя, уулзъя, болцъя гэл тий. Ер нь тиймэрхүү юм бол амархан олдсон шүү дээ. Тэгэл мөнгө төгрөгөл бол сайн олдог учраас за яг тэгж яав нэг өдөр хоримтлал үүсгэн. Ингээл нэг өдөр хураач шүү дээ. Залуу хүн яад орж гарыг уулзъя, болцъя тий. Энэ төр гэл. Хоёрдугаар хүн үлээвэл нэг хоёрын хооронд өрөвч зам байна. Мэд хүн амьтан таарах юм бол ингээд юм өгч чинь юм байвал тэгэл өгч чинь мөнгө байж л байгаа юм чи яах вэ өгч наа. Би ямар хоосорчих вэ штэ. Өгчээ. Энэ жоох ядарсан явж байгаа юм шиг байна. Эсвэл зүгээр найз хүн хин нэгэн гуйхад тэгэл өгч чинь хамаагүй тоохгүй. Яах вэ гэж нэг бодох ч юм. Тэгэл өгч чинь. За 3 дугаар нь гэх юм бол хоримтлал чухал гэдгийг мэддэг чи эхэлдэггүй байсан. Хэдэж хоримтлал хийж эхэлдэг. За тэгж яав нэг өдөр хий чинь болно шүү дээ. Мөнгө олж л бай. Тий, тэгж боддог. Тэгэл яах вэ? Мөнгө өрөөл дуусна, ахаал олно. Ахаал дуусна, ахаал олно гэж явж байна. Тэгтээ тэр мөнгөийг олцдог юм чинь ямар хамаатай. Ял. Нэг л өдөр эхлэндээ яах вэ гэл. Тэгэл хойшлуулаад яваал хэд. Хоног цаг хугацаа бол өнгөрөөл байгаа шүү дээ. Цаг хугацаа бол хүний хүлээхгүй. Дөрөвдүгээрх нь санхүүгийн сахлах бат ердөөч байгаагүй. Тий. Мөнгийг үл тэгэл юусэн ус цас шиг тэгэл байж лээ. Аваал гарна. Ажлаа хийн, орой тэгэл гарна, орно. Тийм ээ. Мөнгө яаж үргэлжлэдэг үлээ. Мөнгө бол тэгэл дуусна шүү дээ. Ер нь идж угаал, мэрэгцэн гээл тийм үү. Тэгээд нэг гараад нэг сайхан ганган залуу яваал идэг. Яг үнэндээ бол цаана юу ч байхгүй л байгаа. Хатгалсан, хоримтлуулсан нэгч төгрөг байхгүй. Яг цаанаа бол хоосон. Яг өнгөн дээрээ бол яах вэ? Сайхан залуу, нэг сайхан хүүхэн тийм үү явж идэг шүү дээ юм шүү дээ. Ингээл. Хамгийн 5 дугаарх нь гэх юм бол маш их орлоготой байсан ч ямар ч зорилгогүй тэнүүчилж хүснээ л идэж ууж уудаж зугаац цэнгэдэг байсан. Энэ л юусэн мөнгөний дайсан шүү дээ. Хүн болгон мэддэг. Зарим нь ч яг мэддэггүй гэж магадгүй, анзаардаг гэж магадгүй. Би л мэддэг байсан. Гэхдээ яг мөнгөийг идэж олж болно. Залуу нас мөнх биш шүү дээ энэ төр гэл явдаг л байсан л та. Энэ бол эргүү бодол бол ерөөсөө хоримтлал хийх гэж байгаа
санхүүгийн сахилга баттай болох гэж байгаа, сэтгэл зүйн сахилга баттай болох гэж байгаа хүмүүс хамгийн гол дайсан болдог зүйлээс эдгээр зүйлүүд байна. Магадгүй та нарт өөр зүйл байвал хэлээрээ, бичээрээ, тийм ээ, болно шүү дээ, чөлөөтэй. За дараагийн нэг зүйл хэмлэл миний хоримтлалтай болсон түүхийн тухай. Хоримтлалтай болж эхэлсэн түүхийн тухай. Би ерөөсөө нэг л өдөр нэг орой бодоод нэг данс нээсэн. Хоримтлалтай зориулсан нэг данс нээсэн. Тэгэл маргааш өгтөнөөс нь хийж эхэлсэн. Ерөөсөө нэг бодод тунгаад энэ тэр гээчгүй. Тэр нь бодод тунгаад ах юу ах вэ? Мэдээж ирээдүйдээ хүссэн зориг байна. Байсан тэр үедээ одоо ч гэсэн зориг байгаа. Тэрнийг төлөө явж гин. Хийгээд бүтээгээд явж л байна. Тэгэл хамгийн анхны удаа бол нэг орой бодоод тэгэл маргааш өглөө шууд дансандаа мөнгө хийгээл хэлсэн. Гололгүйгээр мөнгийг их баг гэж голохгүй. Хоримтлалтай зориулсан тусгай данс нээсэн. Эхний удаа. За тэгээд маргааш өглөөс нь төсөөлээд мөнгө хийж гисэн. Харин тэр данс нь бол долларын данс нээсэн би. Яагаад гэвэл манай Монгол төгрөг чинь бас хэцүү шүү дээ. Унаа нь босно, янз бүр болно тийм үү. Тийм учраас яг инфляцийн уналтаас хамгаалж байгаа юм дээр л дээ. Валют байвал илүү арай нүнчгтэй тийм ээ. Тийм болохоор долларын данс нээсэн байхгүй. Тэгээд төгрөгөө ерөөсөө орлогоо хоримтлалаа доллар болгож хийдэг болсон. Тэр нь илүү үн цэнтэй байсан л та. Одоо ч гэсэн хийдэг. Би зогсоогүй одоо ч твэрээ явж л байгаа. За дараагийн нэг арга бол хоримтлал үүсгэхэд хэрэг болох хүчин зүйлүүдийг л яриад байгаа шүү дээ, тийм үү? Амьдралд юу ч тохиолдсон хоримтлалаасаа хизээч ч мөнгө авах байсан. Хоримтлалтай хизээч хүрэхээ болсон. За тэгэл хүн янз бүрийн тохиолдолд баяр, тэмдэглэлт өдөр, төрсөн өдөр, энэ тэр зугаа цэнгэ, энэ тэр гэсэн шиг тийм тохиолдол. Тэр бүхнээс шууд татгалзаж эхэлсэн. Тэгээд хоримтлалтаа ерөөсөө уруугаач хүрэх байсан. Шууд байхгүй мэт санд болсон. Хийгээл мартдаг. Тэр нь ч амар байдаг байхгүй юу? Ер нь бол элдв юм бодоод энэ тэргээл байхаар чинь хүнд янз бүрийн сэтэл төрөөд байдаг. Ийшээ ч явчихсан, тийшээ ч явчихсан чинь тэр чувцыг аваад өмсч гинсэн. Тэрнтэй ч уулзчих юмсан, ичхийсэн, тэгчихсэн гэх. Элдв шалтгаанууд мунтахгүй шүү дээ, тийм биз дээ. Баяр, тэмдэглэлт өдөр, төрсөн өдөр их мэтийн юмнууд. Тийм. За дараагийн нэг арга бол бид рүү хэлсэн. Шууд л нэг өглөөнөөс хоримтлалтай мөнгө хийж эхэлсэн. Яг уу их уу над хэдэн төгрөг байна гэж бодоагүй. Амьдралтынхаа зардлыг авч үлдээл. Одоо өнөөдөр би яагаад амьдралын зардал гэж хэлж байгаа юм бол амьдралын төсөв гэх юм уу да тий. Улсаар бол одоо улсын төсөв гэх юм уу да. Өдрийнхөө амьдрах төсвийг аваад үлдчихсэн. Зардлыг аваад үлдчихнэ. Өнөөдөр амьдрах амьдралынхаа зардлыг аваад үлдчихнэ. Тэгээ усанд орох хөстөө бол усан юу унаа машины зардал юу байдгийг тэр мэтээ аваад үлдчихнэ. Хоол ундныхаа мөнгө төргийг аваад үлдчихнэ. А бусдын нь бол тэгээ шууд
Хоригдлын даасандаа хий. Тэгэд хүмүүс ингэж боддیں۔ Нэг 5,000 төгрөг байсан ч хамаагүй голлгүй хийж эхэлсэн. Ерөөсөө. Энэ яагаад 5,000 төгрөг, 10,000 төгрөг, 100,000 төгрөг ялгаагүй шүү дээ. Гэхдээ багаас эхэлнэ. Хамгийн бага нэгжээсэл нэгж жишээ нь 5,000 төгрөг гэж бодъё л доо. Голлгүй хийж л байх хэрэгтэй. Ерөөсөө голох хэрэггүй. Энэ 5,000 төгрөг байна. За энийг хийсэн хийгээгүй ялгаа юу гэдэг. За гэдэг нэг кармалал гарлаа. Эсвэл даасан нэг 5,000 төгрөг байж чинь хүн дэлгүүрлөө ч юм уу юу ч нэг юмроо ороход тэгэл өрнө. Юу ч юм харагдана. Тэгээ нэг дэлгүүрлөө ороод хэрэгтэй хэрэггүй хогно авш одоо юу ч хийдэг юм. Тийм үү? Юунд ч үрч штэ. Тэр нь хэдэн төгрөг байсан. 5,000 төгрөг байсан ч 50,000 төгрөг байсан ч хүн өөрхөө хөрвөл ингээд дэлгүүр ороход ингээд юу ч юм. Тэгээд зүйлд нь тэр авсан юмнуудаа зарим нь хэрэгтэй ч юм байна, хэрэггүй ч юм байна. За зарим нь бараг хэрэггүй шахав. Ингээд байж лээдэг, хэрэгэлдэг ч юм уу, ч юм уу нэг юм. Ингээд аваад тэгэл мөнгө төгрөг дуусчдаг. Тэгэхээр 5,000 төгрөг байсан ч хамаагүй. 50,000 төгрөг байсан ч хамаагүй. Энэ мөнгө голохгүй л хийх хэрэгтэй. Чиний өдрийн орлого хэд байх нь хамаагүй. Чиний амьдралын зардал түрүүний хэлсэн те амьдралын зардал өнөөдөр амьдрууд чиний амьдрахад хэрэгтэй тэр амьдралын зардал чинь байгаль бол илүү ихсэн шууд тэгэл хоригдлын даасандаа шууд хийдэг байсан болсон. Юу бол тэгээд ирэхээр элдв янзын 6 цэнгэл 9 шидийн нэг бодогдохооч байждаг. Нэгсэнтэй сэтгэл зүйн сахлах баттай болж байгаа байхгүй давхар. Санхүүгийн сахлах баттаас илүү гадна санхүүгийн сахлах баттнаас гадна бас сэтгэл зүйн сахлах баттай болж эхэлж байгаа байхгүй. Дими 6 цэнгэл 9 шидийн юм бодхоо болоод тий. Сэтгэл санаа тайвшраад илүү шуналгүй болоод гэд хэлж байгаа байхгүй. За тэгэхээр мөнгөний нэгжийг бол голохгүйгээр хийнэ. Тийм үү. За дараагийнх нь юм бол задгаа мөнгө төгрөгнүүдээ бүхэл мөнгө болгоод шууд даасандаа картандаа хий. Тэгээд тэндээсээ шууд хоригдлын даас руугаа шилжүүлнэ. Жишээ нь 500 төгрөг, 1000 төгрөг, магадгүй нэг 50-100 төгрөг хэдэн төгрөг гэсэн ч хамаагүй. 10 хойч 30 төгрөг байна уу? 50 төгрөг байна уу? 500 төгрөг байна уу? 1000 төгрөг байна уу? Задгаа мөнгнүүдээ бүхэлдүүлээл энэ. Бүхэлдүүлээл нэг 5,000 болгоод 10,000 болгоод 20,000 болгоод ингээл нөгөөтгөө ятимд очиод даасандаа хийчихнэ. Ингээд байхад мөнгө нэг л мэтгэд хөөрхөн мөнгө болсон байдаг. Анзаараагүй байхад. Тэгэхээр урд нь би ямар их цаг хугацааг ямар их хөрөнгө мөнгө дэмий хүрдэг байсан нь тодорхой байгаа. Нэг л мэтгэд санаанд ороогүй мөнгө цугулсан байдаг. Тэгэхээр гайхаж байгаа. Бараг гайхаж байгаа байхгүй тийм ээ. Мөнгө одоо ингээл ийм амархан юм байна шүү дээ. Би яагаад ингээггүй юм бол урд нь мэддэг байсан тий. Гэхдээ ихэлдэггүй л байсан байхгүй гол шалтгаан дээр. Тэгээ мөнгийг задгаа мөнгө байсан ч бүхэлдүүлээл тэгэл хийчих. Голох хэрэггүй. Тэр 10,000 төгрөг байна уу? 100,000 төгрөг байна уу? 20,000 төгрөг байна хамаагүй. Зүгээр л хий. За тэгээд бэлэн бүхэл мөнгөө задлахгүй байх. Тийм үү? Тэгээд шууд даасандаа хийх. Учир нь бүхэл мөнгөө бол задлчих юм бол ингээл өргөдөл дуустдаг байхгүй. Нэг дэлгүүр ч юм уу юу ч энэ тэнд явж хахад чихэр боох юу ч байдгийг хэрэгтэй хэрэггүй юм ингээл аваад идэл угаал тий. Нэг ундаа бас шаардлагагүй багтлаар тий. Тэгэл дими юм
Ингээл одоо ингээд 5,000 төгрөг байлаа. Тэр чинь бүгдээр нь авижид хийчих юм бол 5,000 төгрөг чинь дасруу орчин. А зүгээр нэг дэлгүүрлөөч юм уу? Эсвэл нэг автобусны буудлын дээр зогсож явахдаа тэргээр юу ч юм аваад үрчин штэ. Ял шал юм тийм штэ. Хоол мөхөр хоол биш. Хор юм уу гэхээр хор биш, нэг хоёрын хооронд юмнууд авч идээл те ингээл тэгэл нөгөө 5,000 төгрөг байхгүй л болчихно. 10 20 одоо хэдэн ч төгрөг байсан те тэгэл байхгүй л болчихно. Бэлэн мөнгөө ерөөсөө задлахгүй байх хэрэгтэй. Ингээд ярихаар үнийг яасан ч жижиг юм ярьдгийг нэг хоёрын хооронд ял шал юм ярьлаа гэж бодож магадгүй. Эн чинь 5,000 юм уу 10,000 төгрөг 20,000 төгрөгийг задлахгүй ингэж байлгаж твчнэ гэдэг чинь хүн сэтгэл зүйн болоод санхүүгийн сахлах баттай болж байгаа байхгүй. Эн чинь ирээдүйд маш их том нөлөө үзүүлнэ. Одоо ингэ ярихад жижигхэн юм ярьж байгаа юм шиг мөртлөө ингэ ирээдүйд үзүүлэх сайн үр нөлөөг ингэж бодох юм бол эн чинь зуршил болчихж байгаа байхгүй хүнд. Сайн зуршилтай хүн гэрэлт ирээдүйд хүрнэ тийм үү? Муу зуршилтай хүн бол харанхуй нөхрөл унана. Тэмтэй адилхан. Энэ жижигхэн зуршил чинь энэ мөнгөө задлахгүй байжгаад шаардлагагүй юмд өрөхгүй байжгаад дансантаа хийж сурнаа хөвшнэ гэдэг чинь маш их нарийн одоо маш их чухал сахлах бат байхгүй юу да. Энийг хүмүүс анзаардгүй. Зүгээр ингээл за нэг 5 3 таас үрчээл юу сүртэй ингээл бодчихдаг тий. Үгүй эндээс л эхэлдэг. Бүх санхүүгийн сахлах бат, сэтгэл зүйн сахлах бат. Тийм ээ. Нөгөө хоримтлал чинь энэ жижигхэн зүйлээс л эхэлнэ шүү дээ. Нэг өдөр гинтхэн сая төгрөг олоод цөм хийгээл явна. Тэр ч худлаа юм байдгүй. Би тэрүү хэлсэн. Тэгвэл хангалттай хэмжээний орлого олдог байсан. Эргэн тойрондоо байгаа 2 3 хүний орлогыг нийлүүлэх хэмжээний орлогыг би ганцаараа олдог байсан. Тэгсэн мөртлөө эцсээс үлд нь тэр нэг хоримтлал хийж эхэлсэн өдрөөс өмнө бол хэдэн төгрөг байсан би үрэл дуустдаг байсан. Ялгаа байхгүй. Ямар нэг аргаар л тэгэл ингээл мөнгө бол амархан шүү дээ. Өргөдөх нь амархан тийм биз дээ. Тэгэд ингээд харахаар хүн олсноороо биш хуримтлуулснараа хөрөнгөтэй болдог гэдэг бол хамгийн үнэн үг юм билээ. Би олсноороо гэсэн бол аль хэдийн тэр үед би зорилготой хүрчээр байсан. Тэгэхэд би хэдэн жилийг ингээд өнгөрөөцсөн байсан. Тэгэхээр би урд нь эхэлж болох байсан шүү дээ. Одоо ингээд хоног хугацаагаа алдчихжтэй гэж харамсаа суугаад ах хэрэггүй. Чи өнөөдөр ингээд бодсон бол яг одоо ингээд эхэл. Яг одоо миний бичлэгийг сонсоод тийм сэтэл төрсөн бол одоо хийгээл ихэл. Одоо дансанд чинь 10,000 төгрөг байна уу, 5,000 төгрөг байна уу, 50,000 төгрөг байна уу, 500,000 төгрөг байна уу, 50 сая төгрөг нь хамаагүй шууд хийгээл ихэл. Голох хэрэггүй, их баг гэж бодох хэрэггүй. Тий. Ингээд мөнгийг задлахгүйгээр бүгдээр нь шууд хөрөмжлөлтөй хийж сурна гэдэг бол санхүүгийн маш том сахлах батын эхлэл нь шүү. Энэ бол ирээдүйд чамд маш их хэрэг болно. Ингээд ярихад жижигхэн зүйл ярьж байгаа юм шиг мөртлөө энэ бол томорсоор мод цагдаас сайхан том мод болдог үстэй. Тэнтэй дэжлэн. Тэс гид нэг ингээл өглөө ингээд үр суулгахад сав гэдэг ийм том мод болчтгүй үстэй. Тэнтэй дэжлэн штэ. Бүх зүйл жижигээс эхэлнэ. Чи нэг сэтэл орж ирсэн бол тэгэл ихэл тэгэл зогсолтгүй явах хэрэгтэй хамгийн гол нь. Зогсолтгүй явсан хүн л уулын оргилд гардаг үстэй. Ингээл садараад замдаа нэг айлд ороод ингээд яваад ивэл нэлээ өдөн болж тэр нэг уулын орой дээр гарна тийм үстэй. А хэрвээ өглөө гараад зогсолтгүй алхах юм бол үд дунд хэдэн уулын орой дээр гарчаал орой эргээд хүрэл ирнэ тийм үү? Тэнтэй дижил.
юм шууд яг л бодсон цагаас шууд эхлэх хэрэгтэй байдаг юм л. За дараагийнх нь бэлэн мөнгө хизээч гэртээ болон хитвчэндээ байлгахаа болсон. Энэ бол бас миний нэг хөвшил. Бэлэн мөнгө илүү дутуу мөнгө ерөөсөө энэ тэнд байлгахаа болсон. Хэрэггүй. Энэ карманд эдэн төгөр байж байвал тийм ээ ингэж тавьж тэгэл бүхэлдүүлээд түрүүний хилдгээр тийм ээ ингээд бэлэн мөнгө байвал ингээд авчиж шууд хийчих. Энэ тэнд байлгахын хэрэггүй. Номны завсарч юм энэ тэнд мөнгө төгөр хийцэн байдаг шүү дээ. Хэрэгтэй хэрэггүй. Зарим нь мартсан ч явж байгаа тийм. Тийм байлгах хэрэггүй. Шалт юм ээ. Чи өнөөдөр амьдралын зардалаар амьдраад хоолоо идээд цадаад тийм үү. Тэр дүрэн байж гин. Хөрчин чинь хоолоо хийгээд идэх материал чинь байж гин. Ингээд болоо шүү дээ. Хүнд илүү юм хэрэггүй. Тэр мөнгнүүдийг чи жишээ нь аваад гарлаа гэхэд мөн тийм үү. Тэрүүний жишээг үрэл байхгүй болчихно. Эсвэл нэг хүн аль өгчөөч ингээд авчихна. Тэгээ нөгөө хүн тус болж ийд бодооч үгүй ч үү тэгэл нэг нь өгсөн болоод нөгөөх нь авсан болоод тэгэл юм бодохчгүй тэгэл байхгүй л болчихно. Тэгэл тэр мөнгө ямар нэг аргаар байхгүй болно. Ийм учраас бэлэн мөнгө гэртээ болон хитвчэндээ хийж битээ байлга. Зүгээр байх газар л байг. Тэр таасан л байж. За дараагийнх нь. За энийг энэ талаар ярих юм бол хүмүүс зарим нэг хүмүүс жоохон дургуутж магадгүй, ян янзын Ирак зүзүүлж магадгүй тийм ээ. Гэхдээ энэ бол ярих сэдв. Ярих л үнцэг. За энэ бол хоримтлалт дайсан болдог хүмүүсийн тухай. Гэр бүл, найз нөхөд, тойрон хүрээлэгчд болон ажлын хамт олон одоо юу байдгийг те хүн болон тойрон хүрээлэгчтэй хүн болгонд л тойрон хүрээлэгчд биш шүү дээ. Ажлын хамт олон байдаг юм юу байдгийг эмээ өвөө ах эгч дүү гэр бүл найз нөхөд тийм үү. Ажлын хамт олон гэж. Тэр хүмүүс бол чи тэр хүмүүст ял шал мөнгө өгөөд ингээд муудан сургацсан бол тэр хүмүүс чиний дайсан. Гэтэ эсэргээр нь бодъё. Яг эсэргээр нь бодох юм бол яг жинхэнэ хоримтлал үүсгэх хоримтлалын чинь хамгийн гол дайсан гэвэл чи өөрөө байхгүй. Тэр хүмүүс биш. Чиний тойрон хүрээлэгч биш. Чи өөрөө. За магадгүй ингээд түрүүн хоримтлалын хамгийн гол дайснууд гээл гэр бүл, найз нөхөд, тойрон хүрээлэгчд гээд ихтэнгүүт энэ одоо юу яриад байгаа юм бэ? Одоо тэгээд миний гэр бүл одоо миний дайсан юм уу энэ гэл те. Миний үр хүүхэд аав ээж эмээ өвөө те одоо юу байдгийг ах トゥ найз нөхөд миний ажлын хамт олон миний дайсан юм гэж зарим нь эвгүй юм бодсон баг. Үгүй яг эсэргээрээ би сая хэллээ те. Тэд нар биш хамгийн гол дайсан чи өөрөө. Яагаад гэвэл чи тэр хүмүүст ингээд ял шал ингээд мөнгө төгөр юу байдаг юм асуул ингээд өгчдөг те. Ингэж ял шал мөнгө өгсөөр байгаад тэр хүмүүсийг муузан сургацсан байхгүй. Тэгэхээр өөрөөсөө эхлээл санхүүгийн сахлага тогтоох хэрэгтэй. Ингээд эхэлчих юм бол тэр хүмүүс ч эхний үедээ жоохон дургуутсгал бах те. За чи юу сүртэй ингээд өгчдөг л байсан биз дээ. Яагаад байгаа юм те. Ийгээд байгаа юм. Яагаад хувираад байгаа энэ тэр гэж янз бүрийн ярих баг. Тэгээ явандаа бол тэгээд тэр хүмүүс хүлээн зөвшөөрөх нь бол тодорхой. Хүлээн зөвшөөрөхгүйс ч тэр чиний бодох асуудал биш. Чи эхлээд өөрийгөө өөрчлөх хэл. Тэгэхээр тэр хүмүүс явандаа өөрчлөгдөн. Хүссэн ч хүсээгүй ч. Өөрчлөхгүй
хүн гэж бол юу н байдгүй шүү дээ. Хүсвэл хүн өөрчлөгдөж болно. Тэг жишээ нь би өөрөө байна. Би бол мөнгийг ус засшил засдаг байсан. Одоо шал өөрөөс хүмүүс намайг ойлгодог болсон. Ойлгохгүй нэг нь бол тэгээд замаа хөөгөж явсан те. Би тэр хүний замаар явахгүй шүү дээ. Тэр хүн миний замаар явахгүй. Тийм учраас би өөрийнхөө замаар л явна. Тэгэхээр чи гэсэн та нар ч гэсэн яг юм өөрөөсөө эхлээл тэгэл яг одооноос эхэл. Маргааш болох уу, нөгөөдөр болох уу, яг сарын дараа эхлэх үү тэргээ бодоод ах шаардлагагүй. Яг одооноос л эхэл. Хүн ажил хийгээд хөлс авах бол өчигдөр хийсэн ажил өнөөдөр дуусаад оройн цалин аваад үр шимээ хамсдаг үстэй. Тэртэй адилхан чи өчигдрөөс эхэлсэн бол эсвэл яг одооноос эхлэвэл үр шимэн тэртээ тэргөө гарах нь бол тодорхой. Тийм үстэй. Үрийг газарт суулгасан бол ургадаг л үстэй. Арчлаад ивэл ургадаг үстэй. Ажиллахгүй хайчвал мэдээж идэрмод цэцэг ч юм уу хатаал өгнө. Тийм учраас чи зогсолтгүй тууштай байх ёстой. Модыг ургуулахад тууштай арчилгаа хэрэгтэй байх. Мэдээж мод чулуу тарьд хүмүүс л мэдгэл байх л та. Мэдээж тууштай арчилгаа гэж хэл тэр ургац цэцгэлэн шүү дээ. Яг одооноос эхэл өөртөө тушаа. Тэг өөртөө юм тушаал гарга. Чи одоо өөрийнхөө дайсан байгаа шүү дээ, тийм ээ. Чиний тойрон хүрээлэгчд биш. Хоримтлынхаа жинхэнэ дайсан чи өөрөө байгаа учраас өөртөө тушаа. Ямар ч найрыгүйгээр. Чи өөрийн болоод бусдынхаа өмнө ирээдүйн өмнө хариуцлага хүлээ. Шууд тушаал буулгах хэрэгтэй. Тэгэл эхэлнэ. Өөрийнхөө муу зуршилтаа зэрэгцээл хөтөлцөөл явуулах юм бол чи тэгэл насны эцэст тэр тэгэл дуусна шүү дээ. Тийм үстэй. Муу найз нөхдөөс хүн заримаас нь бол зайгаа авах хэрэгтэй болдогтой адилхан. Чамд муу нөлөө үзүүлдэг хүмүүсээс чи зайгаа авах хэрэгтэй. Түүнтэй адилхан. Чи өөрийнхөө муу зуршилтаа зууралтаад найзлаад үзэн хоолоогоор хэлхэлдэж яваад байх шаардлага байхгүй. Бүх зүйл цаг хугацаатай. Тийм учраас цаг хугацаа чамайг хүлээхгүй. Тийм учраас яг донос л эхэлж. Тэгэл өөртөө тушаал гаргаад пат тамга дарлаа. Ингээл гүцээ. Яахав ийхүү хизээ эхлэх үү маргааш эхлэх үү зам хараас асуух уу тий аав ээжээсээ асуух уу ах дүү нараас асуух уу. Чи хаашаа толгойгүй юм уу? Тарихгүй юм уу? Чи өөрийгөө удирдахын тулд өөрийгөө засаж сайжруулахын тулд буруу байвал засаж зөв байвал дэмжин дэлгэрүүлэхийн тулд энэ тархич нь ажиллаж байгаа юм байна. Чи хүнээр маллуулах ямар хэрэгтэй? Тэр хүмүүс чамайг маллаж асаж тойлох шаардлагагүй шүү дээ. Тэгдэг хүн ч гэж юу байхчгүй. Тийм үстэй. Хүн өөрийнхөө өдөртөн өөрийнхөө ирээдүг өөрөө бүтээ. Тэгээс хин нэгэн бүтээхгүй. Нэг лам ч юм уу, нэг эрдэмтэн ч юм уу, нэг супер профессор ч юм уу. Тэр супер профессор байлаа гэд чамайг өөрчилж чадахгүй шүү дээ. Чи өөрийгөө өөрчил. Ингээд мэдээж мөн эсэргүүцэгчдтэй тулгарнаа. Тэр эсэргүүцэгчдэд тайлбарл. Тэр эсэргүүцэгчдэд зүгээр шулуухан тайлбарл. Хэлхэн дээр би зөвхөн өөрийнхөө төлөө энэ шийдвэрийг гаргаагүй гэдгээ итгэл төгс зарлан туухах гэл. Чимэг яваад ах хэрэггүй зүгээр л хийлээ. Чи амьдралдаа шийдвэр гаргалаа. Тэрнийг хүмүүст хэлэхэд юу юм болохгүй юм. Та найз нь ингэсэн шүү. Эсвэл хайрт нь ингэсэн шүү. Хайр нь ингэсэн шүү. Тэ одоо юу гэдэг. Дүү нь ингэсэн шүү. Хүү нь ингэсэн шүү. Ийм шийдвэр гаргасан шүү. Одоо надтай ял шалгийн битээ яриа. Ял шалгийн битээ нэхээрээ
өөрөө өөртөө болгоорой. Тийм ээ. Би зөвхөн өөрийнхөө төлөө энэ шийдвэрийг гаргаагүй гэдгээ итгэл төгс зарлан тунхаг. Би амжилттай сайн явах бол мэдээж та нарт ирээдүйд асар их тус болно. Тийм учраас одоо би ингэж ял шал та нарын гуйсан барьсан нэг хоёрын хооронд тусч биш, юу ч биш. Би та нарт тус болоод байгаа ч юм шиг, гайч болоод байгаа юм шиг иймэргүй байна. Би ингэж зориг тавьцаа өөртөө. Тий. Миний дүү, миний хөө одоо тий. Найзаа чи нэгдэх мөнгөийг өөрөө л гаргал та. Өөрөө л авал та. Чи намайг байхгүй байсан бол яах байсан юм бэ? Хэлж яагаад болохгүй гэж. Тийм биз дээ. Бас л тодорхой асуудал шүү дээ. Чамайг байхгүй байсан бол тэр хүн яах байсан юм? Нас урах байсан юм уу? Тийм үгүй шүү дээ. Чи байхгүй байлаа гэдэг тэр хүмүүс өгч юм уу? Чамайг байхгүй байсан ч маргааш тэр хүмүүс өргөжлүүлэл амьдрал явна. Иддэг уудлаа идэж уугаад өмсдөггүй явна. Чи мөнгө өгөхөө болчлоо гэдэг тэр хүмүүс үйлсгэлэнд автаад өгчин гэж байхгүй. Тэгээ ч өнөө үед үйлсгэлэнд ороод өгдөг хүн гэж энэ байха байсан шүү дээ. Одоо үед өмсөж өгдөг хүн гэж байдаг юм уу? Энэ байхгүй. Манай ус талаа байхгүй. Одоо тийм ус байдаг байж магадгүй. Гэхдээ хүн өсөд өгчөд л удаа шүү. Чи байхгүй байлаа гэд ялангуяа тэр хүн өсөд өгөх нь гэж байхгүй. Хэр хоноод хөлдөөд өгөх нь гэж бол байхгүй. Тийм биз дээ. Ийм дараагийн хэсэг. Мөн л хоригдлуудын дайснуудын тухай. Гэхдээ энэ бол арай өөр. Саяны түрүүний ярьдаг тэр ял шал юм нэгдэг хүмүүсээс арай өөр, шал өөр зүйлүүд шүү. Энэ бол нийгэмд байж идэг нэг тийм дэмий муу нөлөө үзүүлдэг, амьдралд муу нөлөө үзүүлдэг, эдийн засаг санхүүд маш их хохирол үзүүлдэг дэмий балаа нийгмийн нөлөөнүүд байна бас нийгэмд. Жишээ нь аав ээж эмээ өвөөгийн буруу сургамжуудаас холдоо хүнд буян үлдэж бай, байгаагаа хүнд өгч бай, буян болноо гэсэн юм ярьдаг. Аав ээж эмээ өвөнөр ялангуяа эмээ өвөнөр тэр үеийн хүмүүсийн амьдралууд өөр байсан шүү. Тэр үе бол коммунизмын үе байсан. Ихэнх нь коммунизмын хүмүүс байгаа ш. Үеийн хүмүүс байгаа шүү дээ. Тэдний үеийн амьдрал, бидний өнөөдрийн үеийн амьдрал тэнгэр газар шиг зөрөөтэй шал өөр. Тэр үед хүнд юм өгчөд мэдээ сарын цалингаа аваад тэгэл нэг амьдрал болол байдаг гэсэн мах. Хоосоо онохгүй, хоёр идэхгүй гэдэг шиг тий. Тэр чинь нэг аргаа борсон хүний л үг шүү дээ. Ер нь бол эцсийн нэг хоосоо хоожгүй, тэгээ бас нэг хоёр идчихгүй тий. Тийм л үе байсан. Угаасаа коммунизм үе бол тийм л байсан. Зураг бичлэг кино бүх юм дээр гарч л байдаг тийм үү. Ингээд илүү шунал хэрэггүй хүнд энэ дээр гэл бах юм. Одоо тий чи баян байвал чи баг хүний дайсан орчин ертөнцийн дайсан тийм үү. Тиймэрхүү маягийн үйл сурталтай байсан шүү дээ. Коммунизм үе бол коммунист нийгэм бол угаасаа тийм л байдаг. Коммунист нийгэм биш шүү дээ. Өнөөдөр бол бүх зүйл мөнгөөр тоологддог. Ер нь тэр үед ч гэсэн мөнгөөр л хоорондоо авч иддэг л байсан биз дээ. Мөнгө хуримтлал хүнд хэрэгтэй. Гэхдээ тэр үед бол өөр байсан баха. Өөр байсан гэж хэлээ. Ер нь бол хамаагүй их мөнгө цуглуулахыг хоригддаг, мөн үтэй хамаагүй их баячаа хоригддаг тийм үе байсан. Тэгэхээр тэр хүмүүс тэр аав ээж эмээ өвөө зарим нэг хүмүүс чинь бол чам зөвлөгөө өгч чадахгүй. Тэдний зөвлөгөө буруу шүү зарим нь. Шалгуудлаа шүү. Хүнд буян өвөлд юу гэсэн үг? Чи өдөр шөнөгүй сууж
хар хүүтэнд явж ямар ч хүнд нөхцөлтэй ажил хийдэг байж магадгүй. Янз бүрийн хүнд нөхцөлтэй ажил хийдэг хүмүүс байдаг ч хэцүү ажил хийдэг тийм үү. Хүүтэн гадаа хээр ажилдаг тийм үү. Хэцүү амар хүнд ажлууд байдаг шүү дээ. Тийм ажил хийчээ чи зүгээр нэг бэлэнчлэх сэтгэлгээтэй нэг хүнд буян болж байгаа нэг хавийн гуйлгачингуудад мөнгө тарах ямар хэрэгтэй. Ирээдүйд чи тэтэ тэргүй хоримтлалтай болоод үеийн бизнестэй ч юм уу эрхэм зорилготой хүрчлээ гэж бодоход чиний тэр бүтээсэн бизнес, чиний тэр бүтээсэн зүйлс асар олон хүнд тэтэ тэргүй ач тусаа өгнө. Тийм учраас чи өнөөдөр хүнд яль шал юм өгөж нэг захын гуйлгачинд ч юм уу одоо юу ч үйдгийг ядарсан царайтай нэг амтнд хөлс хүчээ өгөөд авах хэрэггүй. Чи зүгээр тэр мөгийг газар хайчлаа гэсэн үг. Тийм дэмий зүйл өгөөдөрөх хэрэггүй. Чи муу санаатай хүн биш учраас чиний ирээдүйд бүтээсэн сайхан зүйл чинь тэргүй хүн төрөлхтөнд хүн ардтаа гэр бүлдээ ах トゥ амар садандаа тэргүй үр шимээ өгнө. Тэгэхээр чи энэ мэтийн зүйлээс холуур байсан дээр. Дараагийнх нь юм дэмий ашиггүй буйны арга хэмжээ хандив тусламжаас холуур бай. Энэ бол бас л нийгмийн нэг тийм бас нэг ядаргаатай сэдв байхгүй юу. Тэгэл энэ нэг хүнд туслаач, тэр нэг хүнд туслаач, ингэж тэгээс гэл. Ийм юм бол зүгээр л орчлонгоор дүүрэн штэ. Энэ болгонд туслах юм бол хүний нас гүйцэхгүй. Чиний цалин хүрэлцэхгүй. Чи ямар одоо юу юм? Мөнгө үйлдвэрлэл чи мөнгөний үйлдвэр юм уу? Гүйцтэй. Чиний цаг хугацаа хэмжээтэй, чиний нас хэмжээтэй. Тийм үстэй. Чи хүссэн зорилготой хүрээд хүссэн зүйлээ хийчмээр байна шүү дээ. Хоёрын хооронд замын нэг юм саалтар болсон иймэрхүү юмнууд хэрэггүй. Чамайг хичнээн чудаа саагаал байвал саагаал байна. Тэр хүмүүс аваал байвал аваал байна. Үгүй л. Тэр хүмүүс барагдахгүй нэгэнд нь өглөөх дараагийнх нь ахаал гараад ирнэ. Ахаал нэг өвчтэй хүн, ахаал нэг хоосон царайлсан хүнтэй, ахаал нэг залхуун нөхөр, ахаал нэг гуйлгчин нөхөр тийм үү гараад ирнэ. Тэр болгонд чи туслах боломжгүй. Чи 7 тэрбум хүн дэлхий дээр оршин амьдарч энэ хүмүүсийн хичнээн ядуу юм. Бараг 90% нэг 60-70% нь бараг ядуу штэ. Тэр хүн болгоно чи туслана байхгүй штэ. Тэг учраас зүгээр л тэр бодлоо орхич. Зүгээр орхич. Тэгэл зорилгоо биелүүл, эрхэм зорилгоо биелүүл, ирээдүйн бизнесээ эхлүүл. Тэр чин тэртээ хүмүүс тус болно. Асар олон хүмүүсийг ажилтаа, орлоготой, амьдралтай, зорилготой болгоно. Дараагийнх нь юм бол шашны залим их ба дэмий зам үйлээс шууд татгалзаа. Шашныхны нэг залим их байна. Энэ шашныхан бол бүр замаа алдсан. Ялангуяа Монголд бол бүр замаа алдсан. Захиргаанаас гараад бүр ингээд хүрээнээс халиад бүр хачин болсон. Янз бүрийн залим их 9 шидийн овоо тахих, 9 шидийн мод чулуунд хадаг, сүү өргөх, уях, 9 шидийн мод чулуунд ч бол нэг хадаг мадаг уяал ингээд овоо тахиж байгаа энэ тэр гээл хэрэгтэй хэрэггүй юм. Иймэрхүү зан үйл 9 шидийн юмнаас шууд татгалз. Өнөөдөр 21-р зуунд юу шашны хэрэг байгаа юм уу? Технологи ийм сайхан хөгжчихсэн. Хүн мэдэх зүйлээ зүгээр л утсаа нээгээл компьютерээ асаагаад номоо дийлгээл мэдчихдэг болсон энэ үед хүнээр ухаан залгах хэрэг байгаа юм уу? Тэр хүнээр арга чарга хийлгэж амьдралд асуулах шаардлага байгаа мó байхгүй шүү дээ. Чи толгойтой. Чи толгой ажиллана. Чи толгой ажиллаж байгаа юм чинь чи амьдралдаа гаргасан жижигхэн бэрхшээлийг
даваад гарчих гаргалгааг чи олж таарна шүү дээ. Чи өөрөө олж чаддгүй мөхөд шинж судлаад интернетээс хайдаг юм уу, ном сонин уншдаг юм уу, хаанаас ч гарах гарцыг хайгаад олж чадна шүү дээ. Тийм учраас шашин бол одоо үед баг илүү би шашин шүтдэг ч хөө миний аав шүтдэггүй байсан, миний өвөө шүтдэггүй байсан. Ер нь тиймэрхүү үзэлтэй. Хүн өөрийнхөө оюун ухаанд итгэх ёстой. Хүн өөрийнхөө хүчин чадалд итгэх ёстой. Хин нэгэн хүн ирээд нэг лам ч юм уу бөөч юм уу ирээд чиний амьдралыг өөрчилнө гэж байх юм уу? Чи өөрийнхөө амьдралыг чи өөрөө л өөрчилнө. Чи өөрийнхөө хоримтлалыг чи өөрөө л үүсгэж эхэлнэ. Тэг өөр шимийн чи өөрөө л амсна. Тийм биз дээ. Тэгээд чиний бүтээснээс илүү олон хүн амьдралаа залгуулна магадгүй ирээдүйд тийм үү? Тийм учраас ийм шашныхны элдв дэмий зан үйл овоо шовоо тахих тийм үү уул ус дахих эрэгтэй хэрэггүй юу мэддэхгүй зан үйл дэмий балаа юмнаас шууд татгалз. Чи санхүүгийн сахлах баттай, сэтгэл зүйн сахлах баттай хоримтлалтай болоод ирэх юм бол цаг завтай болоод мэдлэг боловсралтай анхаарлаа хандуулаад ирэх юм тийм дэмий балаа юм зориулах цаг зав чамд гарахчгүй. Чи өөрийгөө боловсруулах нь илүү чухал. Тэрнээс чи тэр нэг хаданд ч юм уу эсвэл тэр модонд хөөрхий тэрнийг ургаж байгаа хөөрхий тэрнийг модонд даав шувуу гүйж яах юм? Тэр мод чинь бас ургачмаар байна шүү дээ. Тэр нэг хадаг яндар ишин шидийн уяад модыг хүртэл ургалтын зогсоогоод бүр тэр мод нь ингээд өвөршөөд унтсан хүртэл байдаг юм билээ. Би харж л байсан. Тэр чин тэр модыг дахиж шүтгэн битгийвэл бүр тэр модыг мөхөөж байгаа үстэй. Тэгж ямар нэг зүйлийг шүтнэ гэж юу байсан юм. Тэгэхээр энэ шашныхны дэмий балаад зан үйл, дэмий балаад залим ихнээс хол бай. Арга чарга хийгээд өгье, нөхөртэй болгоод өгье, их нэртэй болгоод өгье ч гэсэн. Тэр одоо юу юм? Гэр бүлийн товчоо юм уу? Юу юм? Хүүхэн зардаг газар юм уу? Залуучуудыг зүгээр ингээд дангуун дээр тавиад зардаг хүн юм уу? Хаашаа юм? Нэг хүүхэн ирээд адив нөхөр байна уу гэхээр нь олж өгдөг хүн юм уу? Хаашаа юм? Тийм гэж байхгүй шүү дээ. Чи өөрөө амьдралдаа арчаатай байвал чам тэр нэг хүүхэн өөрөө гүгээд ирнэ баг. Чи өөрөө амьдралдаа байвал нэг залуу чам дээр нэг өдөр хоёулаа болцчихоо, уулзчихоо, утчихоо гэж гүгээд ирнэ шүү дээ. Ирч вэ, эмч вэ? Тийм биз дээ. Өөрөө түрээд байна. Хэрвээ чи амьдралдаа арчаагүй, тэнэг, зориггүй, ямар ч ирээдүйгүй нөхөр байвал хармаа хоосон, толгой хоосон нөхөр бол ямар ч ир хүн, ямар ч эрэгтэй хүн юм тэрийг тоохгүй шүү дээ. Тэгээ чи өөрийгөө хөгжүүлээд өөрийгөө сайжруулчих юм бол захын түүхэн, захын залуу чамайг ингээл баг хайгаал хүрээд ирнэ шүү дээ. Олоод хүрээд ирнэ шүү дээ. За тэгэхээр юм байна. За дараагийнх нь мөрөөдөө тоглоом ба хонжуурт суглаа зэрэгт бүү оролцоо. За энэ бол Монголд бас л газар авсан. Зарим нь одоо бүхэл бүтэн компани тавиад, бүхэл бүтэн байраа тавиад, машины тавиад одоо юу гэдэг бүр байр машин байтугай бүр хэдэн зуун саяар нь үр зээл тавиад мөрөөдөө тоглоом, хонжуурт суглаа, ишин шидийн дэмий балаа юм оролцдог юм зөндөө байна. Хүн болгон мөрийг тавиал баяжчдаг байсан бол хүн болгон мөрийг хонжуурт суглаад хувийн бизнесээ бий болгоод явцдаг байсан бол энэ дэлхийн хүн ард ингэж хөдөлмөрлөж, ингэж сурч боловсрох ямар хэрэг байгаа. Зүгээр л нэг суглаа худалдаад авчи зүгээр нэг мөрийтэй тоглоомны ширээн дээр суугаад нэг шүн хитэн тэрбум марна ингээл хоччих. Тэгэл болоо үстэй. Тийм гэж амьдрал байхгүй шүү дээ. Тэр суглаа явуулж байгаа нөхөр хитэн нугалж мөнгө олж байгаа учраас яг нэг нөхөрт нэг 5 цаас өгдөг л байх л та багсах юм. Тэгэл 190% өөрөө л авч байгаа шүү дээ. Тэгэхээр чи тийм залтан мэгтэн хүнд хөс хөдлөнөө нойр холоо шингээж оюун бодлоо зориулж иж олсон мөнгө
тэр залтан мэгчин гогцсон нөхдүүд өгөх ямар хэрэгтэй юм. Тэгээд ч мөрийдэ тоглоом суулаагаар насан үрдийн амьдралаа авч яваа, насан үрдийн хөрөнгөө олсон хүн, насан үрд амьдрах хөрөнгөө олсон хүн гэж би сонсоогүй юм байна. Мөрийдэ тоглоом байна. Тэр бол тэнэгэл хүний ажил шүү дээ. Арван хүн тоглоход нэг нь л хожино. Чи тэрнийг хожигдох чи нэг нь л байж таарна дөө баг. Мөрийдэ тоглоомор баяждаг хүн гэж байдаг ч юм. Дараагийнх нь ах トゥ амрах соддонгуудын дэмий цуглаан, найр цэгэнгийн аялал зугаалга одоо юу байдгийг хэрэгтэй хэрэггүй уулзалт нэг одоо нэг байдгийг штэ нэг дэмий юм. Тим юмнууд хол бай. Ах トゥ амрах соддонгуудын дэмий цуглаан, найр цэгэнгийн аялал зугаалга шаардлагагүй хэрэггүй штэ баг. Чи 7 хоногийн ням гарагт гараад машинаа бариад Улаанбаатарын зах руу гарахтал агаар сайхан л байгаа шүү дээ. Тэнд гараад бас мусан дээр очиод сайхан цэвэр агаараар амьсгалаад сайхан сунаагаад хөдөлгөөн хийгээд ингээд толгоос эргээд вакцины хийсэн юм шиг л тарих толгоос эргээл ороод ирнэ шүү дээ. Заавал нэг бахан хүн амьтаа ингээд шуугалдаал ингээд идэж уугаал өөрийгөө ядраагаал мөнгө санхүүгээ бараал нэг. За яг хаяа бол байж болно. Жилдээ нэг ч юм уу, хоёр ч юм уу. Ах トゥ амрах содтойгоо ийш явж болно. Гэтэ зарим нь ядаргаатай хүмүүс байдаг. Юм л бол ингийн тэги ийм ч юм руу явъя, тийм ч юм руу явъя, ийшээ ч явъя, ийшээ ч сугаалъя. Чи хүссэн зүйлээ бүтээсэн үед бол чав зугаалах цаг тэртээ тэргүй мунтахгүй их гам. Тэгэхээр одоо эхлээд зүгээр хүссэн зүйлдээ хүрчих. Тэрнийхээ дараа зугаацсан гэж болно шүү дээ. Би бол түрүү хэлсэн. Би бол хангалттай зугаацсан гэсэн. Сүүлдээ хүн бараг тэгээд ерөнхийдөө залхачт юм хэлээ дээ. Зугаацсан гэрэл дэсэн шидийн юмнаас. Ер нь бол би сүүлдээ залхаж эхэлсэн шүү дээ. Өөрөө хүртэл залхаж эхэлсэн шүү дээ. Тэгээд хажуугаар нь санхүүгийн сахлах баттай, сэтгэл зүйн сахлах баттай болоод ирэх юм бол нэг тийм элдв долоо хэрэгтэй хэрэггүй найр цэнгийн шоу наадам нэг 9 шидийн юм цагаа зориулаад ах сонирхолгүй болчихдөг юм. Өөрийгөө боловсруулахад, эрүүл мэндэд тэтгэж сайжруулахад ирээдүйн бизнесээ зориулсан ямар нэг судалгаа хийх ч юм уу одоо юу байдгийг хүн судлах мэдэх зүйл асар их биш шүү дээ. Зөндөө биш шүү дээ. Тэгвэл би өнөөдөр ямар хоол идэж байна? Миний идэж байгаа хоолны хэдэн хувийн шимт хижээл өгч юм? Аль нь хэрэгтэй, аль нь хэрэггүй юм. Тийм биш судлах, сурах юм зөндөө биш. Зөв хооллолт сурах, зөв хөдөлж сурах, зөв амарч сурах тийм. Голын ирэг дээр очиод өдөржингөө архичаал маргааш нь 3 өдөр шартаа твтчих юм бол ямар нэгнийх нь амралт байх юм тийм үстэй. Нэг хідэн талд нэг бахан шаардсан хүмүүс тийм үстэй. Юунийх нь баяр цэнгэл байдаг, юунийх нь амралт байх юм. Зүгээр л сэтгэлийн ядаргаал болол тэгэл ирнэ үстэй. Ирэл баах нэг сунаж унсан, шараа тайлсан, энд ч өвдөд, тэнд ч өвдөд тийм. Тийм л юм болно шүү дээ. Ер нь тиймэрхүү болдог шүү дээ ихэнх. Манайхан ихэнх нь зарим нь ерөнхийдөө тэгж амардаг. Гэтэ сүүлийн үед хүмүүс гоё амардаг болсон. Тэр гоё амардаг хүмүүст, гоё биеэ сувилдаг хүмүүст шав ор. Тийм хүмүүс шав ороход илүү төхгүй шүү. Би хагаа сайхан авч явдаг, сайхан хувцалдаг. Тийм үү? Тэр хүмүүсээс үлгэр дуурал авах хэрэгтэй шүү дээ. За дараагийнх нь найз нөхдийн дэмий зугаа цэнгэлээс зайлсхий тэгээд тэдгээр нь
найд нөхдийн дэмий зугаа цэнгэлээс зайлсхий. Тэдгээр нь голцоо үр ашиггүй байдаг. За энэ бол үнэн. За 10 удаа уулзлаа гэхэд 10 удаа найзууд уулзалтлаа гэхэд ихэнх нь ямар ч үр ашиггүй л өнгөрдөг. Ерөнхийдөө нэг идэж уусгийгээл тэгэл яах вэ нэг ингэж тэгэл хэрэгтэй хэрэггүй юм яриад яг мэдээж найз нөхдөд уулзах хэрэгтэй л дээ. Гэтэ үр дүнтэй уулзах сурыг хамгийн наадах нь үр дүнтэй, үр ашигтай хэрэгтэй зүйлээ нэгэндээ хэлээд жишээ нь би одоо байлаа гэхэд найз нь одоо ийм болсон. Ингээд санхүүгийн сахлах баттай болсон. Сэтгэл зүйн сахлах баттай болсон. Үүгээр дамжуулаад миний дотоод сэтгэл ийм илүү хүчрхэг болж байна. Элдв шалдав ховж шин шидийн юм болоход тоохоо байсан. Ингээд ийм үр ашигтай байна гэх. Тиймэрхүү юм ярил л та. Тэгж уулздаг бол болж штэ. Тийм үстэй. Уулзаад ах хэрэгтэй. Тийм уулзалт болдог бол болж байна. Гэхдээ их гин ерөнхийдөө нэгэнгээл нэг гудамжинд дэмээрэл, гиюрэл тийм байдаг штэ. Тийм нэг гудамжны үзээр дуулаад нэг орцны үүдэнд очиж гиюрэл, тамхитал, дэмий яриад хэрэгтэй хэрэггүй мэддэхгүй, ховж ивч юм уу, юу ч юм мэдэхгүй юм яриад те. Хинт хэрэгтэй. Тэрний оронд хэл ус сур, компьютер дээр ажилт сур, утас ширүүсээ зөв ашиглаж сошиал ертөнцийг зөв үр дүнтэйгээр нь ашиглаж сур. Сошиал ертөнц гай биш шүү. Сошиал ертөнц биднэрт асар их гайхалтай зүйлийг авчиж өгч байгаа. Хэрвээ ашигтайг нь сурч чадах юм бол за дараагийнх нь тойрон хүрээлэгчдийн элдв яшаал гуйлга тусламж ирсэн үгэнд шууд үгүй гэж хэлж сураа. За энэ бол чухал. За ер нь тэгээд монголчууд ер нь хүн төрлөختөн ялч шал хүн төрлөختөн нийтдэл тийм байхдаа ганцхан монголчууд биш байх. Элдв шалдав жижиг шажиг гуйлга түүлэг бол ерөөсөө тасардгүй шүү дээ. Ажилтаа мөртлөө хүнээс мөнгө гуйгаад явж идэг. Цалин буулаад цалингийнхаа маргааш нь наас ихтэл хүнээс мөнгө гуйгаад явж идэг хүмүүс үч төчнөөнөрөө байдаг. За тэгэл хүүхэд шуухад аав ээж ах дүү амраг садан гуухгүй хүн гэж энэ баг байхгүй. Тэг хүнд илүү зүйл хэрэггүй шүү дээ. Тэгэхээр элдв шалдав уйлга түүлэг тиймэрхүү зүйлээс ангижрах хэрэгтэй. Тэр хүн чамтай ч амьдрын чамгүй ч амьдрын ер нь бол тийм учраас за уучлаарай зүгээр хэлчих. Найз нь, ах нь, эгч нь, аав нь, ээж нь одоо ийм зориг тавьсаа гэж хэлчихгүй да. Тийм үстэй. Тэр хүмүүс ойлгоно үстэй. Яванда тэгэл ойлгох штеп. Хүн болгоны нэг ухаарахыг хүлээн их юм бол нэг насаа бараад ч дуусахгүй шүү. Ашлангийн тэнэг болгоныг ухаан орохыг хүлээн их юм бол чиний нас гүйцэгчгүй тэртээ тэрв. Тэр бол тодорхой. Үгүй гэсэн юмдаа үгүй гэж хэлж сур. За гэсэн бол за гэд хэлсэн амдаа хэлж сур. Эн чинь хүний сэтгэл зүйн сахлах бот, сэтгэл зүйн чадвар шүү дээ бас. За хоримтлалын эзэн болсон чи байна шүү дээ. Чи бол хувиа хичээгч биш. Харин ч гэр бүл улс эх орн дэлхийн ертөнцөдөө гэрэлт ирээдэг бүтээгчд байдаг шүү. Хоримтлалын эзэн болсон чи хувиа хичээгч биш ээ. Гэр бүлийнхээ дайсан биш ээ. Улс эх орныхоо дайсан биш ээ. Дэлхийн ертөнцийн дайсан биш ээ. Хүмүүс ингээд мөнгө төгрөгөө хямдаад ингээд жоохон элдв янзын зугаа цэнгэл юмнаас зайгаа бариад ирэхээр янз бүрээр ярьж эхэлдэг байхгүй юу? Би өөрөө биеэрээ үзсэн шүү дээ. Би хамгийн түрүүнд хийсэн. Би өөрийнхөө амьдрал туулсан юм аа л ярьж байгаа. Тэрнээс ш
нэг ном сонингоос ингээ хуулаад ингэсэн юм байхгүй. Шууд бодиттой жишээ нь би өөрөө байж байна. Тийм учраас би зураг хүртэл тавьсан байгаа тийм. Тэгэхээр энэ хоригдлын эзэм болохыг хүсэж байгаа хин нэгнийгээ элдв шалдвар битгий хэл. Хуваа хичээсэн юм, нарийнда хатсан юм тэргэл шин шидээр хэлнэлтэй ер нь бол тийм биз дээ. Тэрнийг хэлж баршгүй. Юу ч хийж магадгүй. Тэр бол чиний сонсох юм биш. Сонсоогүй юм шиг л бай. Зүгээр л зорилгын төлөө тууштай л бай. За дараагийн зүйл болол. За тэгэхээр хоригдлолтой болсон хүн, сэтгэл зүйн сахлах баттай болсон хүн ямар давуу талтай байдгийм бэ гэдгийг ярив. За жишээ нь хэм бол хоригдлолтой болсон хүн сэтгэл зүйн сахлах баттай болж элдв дэмий шалдар болдор өсөлтгүй илүү дутуу атаархалгүй болдог. Мэдээж өөрт нь мөнгө байна, идэж уух зүйл нь байна, өмсөх зүүх зүйл нь байна, хангалттай байна. Илүү дутуу зүйл хүн атаархаж, илүү дутуу шалдар болдор жижиг ял шалахгүй хүсэл сонирхол баг байхгүй болчдөг. Амар тайван болчдөг. Ажлаа хийлээ, мөнгө оллоо, хоригдлууллаа, амьдралын зардалтаа авч үлдэх мөнгө аваад үлдчихлээ. Гидс дүүрэн, сэтгэл дүүрэн тийм үү? Ингээд тэгээд өөртөө зориулах цаг байна. Ингээд л болоо шүү дээ. Хүнд нэг илүү юм хэрэггүй. Илүү дутуу ялах шалахгүй атаархлаар яах юм? Хүн машин аваад унаал үз. Чи дугуйтай байлээ гэд чи тэр хүнээс доошоо, тэр хүнээс дорд гэсэн үг юм. Чи роликоор би өөрөө ролик ундаг байхгүй юу? Роликоор явах. Ер нь роликтай явах гоё л доо. Чихэн эрх чөлөө шүү дээ. Ингээл роликоо углаал одомны гарахад хүссэн газараа хүрдэг дээ ер нь. Салхитуулаад ингээд явж явахсан чихэн эрх чөлөө. Дуртай зүйлээ сонсоол хөвжөө хийчихэлтэй. Тэгэл явж явахд бол гоё шүү дээ. Тэр хүн машинтай л байна шүү дээ. Тэр машин амжаа хүн байна. Би роликтэй байна. Би дугуйтай байна. Татаад хаад байх зэрэг байхгүй. Тэр л шал дэмий өөргөл зовно. Шал дэмий тархиад дэмий хог навшаар л дүүргэнэ. Дараагийнх нь сэтгэлгээний өсөлт бий болж боловсрол сэтгэл зүйдээ төвлөрч бие сэтгэлийн баланс тэнцвэржээд дотоод сэтгэл амар тайван болдгоо. За энэ бол яалтчгүй мөн сэтгэлгээний өсөлт бол гайхалтай болдог. Сэтгэлгээ өснө, элдв шалдвар юмд сатаархаа болсон учраас цаг үргээ байсан учраас өөртөө цаг гаргана, өөрийнхөө боловсрол цаг гаргана, сэтгэл зүйдээ төвлөрч дотоод сэтгэлийн баланс ингээд тэнцвэржээд ирдэг байхгүй юу? Дотоод сэтгэл амар тайван болоод ирдэг. Санхүүгийн гачигдaltaй нэг тийм хүн бол амар тайван байж чадахгүй шүү дээ. Одоо маргааш яана ийнэ гэл тийм хоригдлолтой болоод ингээд амьдрал санхүүгийнхээ асуудлыг шийдсэн хүн бол тэгээд нэг дэмий юм цааз авахгүй шүү дээ. Харин ч өөрийгөө хөгжүүлэхэд илүү их цаг зориулна. Эрүүл мэндэд илүү их цаг зориулна. Соёл боловсролтой илүү их цаг зориулна. Тийм. Ийм болно. Ингэснээр хүмүүст илүү энерги зарцуулахаа болж хувь тавилангаа өөрөө зохиож эхэлдэг. Мэдээж хувь тавилангаа чи өөрөө зохионо. Чи өөрийнхөө санхүүг
зохицуулаад чадсан юм чинь өөрийнхөө санхүүг зохицуулсан юм чинь одоо чи өөрийнхөө хувь тавилан чи өөрөө зохино. Лам бүү 9 шидийн юм дээр очиж элдв зам асууж тэнэгтэж явах хэрэггүй. Тэр бол илүү ажил. Чи өөрийнхөө хувь тавилан чи өөрөө л бүтээн шүү дээ. Чи ирээдүйнхээ компаниг, ирээдүйнхээ эрхэм зорилгыг чи өөрөө л бий болгоно шүү дээ. Тэр лам бүү бүтээчих юм. Хэрвээ тэгдэг байсан бол энэ хүн төрөлхтөнд эрдэмтэн байх, тэр инженер байх хэрэг байгаа юм. Зүгээр л юу яач л да бүгд лам дээр очивол тэгэл сайхан баян дарган болчихъя. Тэгэл дутах гуцах юмгүй болчихъя. Амар биш үү? Тийм гэж байдгүй л байхгүй. Байдгүй л болохоор хүмүүс хөдөлмөр хийдэг, сурч боловсрдог. Чи сурч боловсроод эрдэм сурсан бол тэрнийг ашиглаж амьдралаа бүтээх гээгүй юм бол яах гэж эрдэм сурсан юм? Лам бүүгээс яаж амьдрахаа, хаашаа хизээ явахаа асуух байсан бол яах гэж бичиг үсэг сурж, яах гэж эрдэм номтой болсон, яах гэж тарих толгой гэж нэг юм мөрөн дээр байгаад байгаа юм. Хизээ хаашаа явах, хизээ хаашаа явах, хаанаас хизээ ирэх, юу хийхээ лам бүү 9 шидийн хүн амтнаас асууна гэж юу гэдэг, эмээ өвөө аав ээжээс асууна гэж юу гэдэг. Гараал явалтаа ажил, уулз хүнтэйгээ уулзалтаа, явах замаараа явалтаа, хүрэх газараа хүрчил таараа, уулз хүнтэйгээ уулзалтаа таараа, бүтээх ажлаа бүтээж л таараа. Хүнд хил ам байна. Тийм ч хил амаараа ярихад хүн ойлгоно. Ингээл өөрийнхөө ирээдүг өөрөө л бүтээж штэ. Тийм нэгэн бүтээхгүй. Санхүүгийн хүчрхэг байдлыг мэдэрч ирээдүйдээ илүү итгэлтэй болсноор эрүүл мэнд сайжирч эхэлнэ. За энэ бол тодорхой. Миний эрүүл мэнд бол илүү сайжирсан. Тэр үеигээс хамаагүй илүү сайжирсан. Хоол унданд анхаарал тавьдаг болсон. Хүнс зүгтээ анхаарал тавьдаг болсон. Соёл боловсролд анхаарал тавьдаг болсон. Тийм учраас дотоод сэтгэлийн хүч дотоос ингэж мэдрэгдэж эхэлдэг байхгүй юу? Дотоод сэтгэлийн хүч. Дотоод сэтгэл амар тайван байхаар ингээд дотоод сэтгэл ингээд амар тайван байгаад ирэхээр дотоод сэтгэлээс ингээд амар тайван мэдрэгдээд хүч мэдрэгдэж эхэлдэг. Санхүүгийн байдал хүний амьдралтай ер нь холбоотой байдаг шүү. Санхүүгийн чадамж ямар байна? Тэр хүний амьдралын чанар яг л тийм л байдаг. Санхүүгийн чадамж муутай бол амьдралын чанар нь ч муу байдаг. Муу хоол иддэг, муу хувцас өмсдөг, тийм үү? Муу хүмүүстэй нөхөрлөдөг. Өөрийнхөө амьдралыг гартаа авцсан, өөрийнхөө эдийн засгийг гартаа авчихсан хүн бол хүнээс юм асуухгүй шүү дээ. Хүнээр ажлаа шийдвэрлэхгүй шүү дээ. Хүнээр цагаа удирдуулахгүй шүү дээ. Тийм биз дээ. Өөртөө цаг гаргана. Өөртөө гэр бүлдээ цаг гаргана. Ах トゥ амраг цадандаа цаг гаргана. Тийм үстэй. Инхээр санхүүгийн хүчрхэг байдал бол ирээдүйд илүү ихтэй болсноор ирээдүйдээ илүү ихтэй болно. Эрүүл мэнд сайжирдаг. Энэ бол ялч хүн. Эдийн засгийн хүч хувийн амьдралд хүчтэй нөлөө үзүүлдэг. Тэгээ хувийн амьдралд хүчтэй нөлөө үзүүлнэ. Жишээ нь эдийн засгийн эрх чөлөөтэй болцсон хүн бол амьдралаа өөрөө зохионо гэсэн шүү дээ. Тэгэхээр чи хайрладаг байсан, дурладаг байсан хүүхэн дээр очиод уулзч болно. Чадамжтай болсон юм чи өөрийгөө хөгжүүлсэн чиний бүх амьдрал чинь чиний гарт байгаа
тийм хүнтэй бол ямар ч хүүхэн гэж болцсон шүү дээ, тийм үстэй. Тийм чадамжгүй бол тэр хүүхэн чамайг ер нь тооч харах юм харахчгүй шүү дээ. За энэ хоолны саваар ер нь яах юм, тийм үстэй. Тэр нөр ганцаараа байсан дээр хүмүүс ярьдаг шүү дээ, тий. Зовхоо хөрвөл ганцаараа ч гэсэн зовч чадна шүү дээ гэж. Тэр үнэн үг байхгүй юу? Тэгэхээр чи өөрийгөө бүрэн аваад явдаг. Чи өөрийгөө амьдралыг бүрэн удирдах чаддаг бол найз өсгөө, найз залуу хаанаас ч олдно. Тийм шүү дээ. Тэрнийг лам буугаас асуух хэрэггүй. Би хизээ нөхөртэй болох юм, би хизээ их нэртэй болох ингээ асууж явах юм. Үгүй шүү дээ. Тэрнийг чи өөрөө л бий болгоно. Цаг нь ирвэл миний, чиний дурлалт өсгөө. Миний, чиний сүйт залуу тийм өөрөө хүрээ хэрнэ. Зам дээр таарна. Нэг газар таарна. Харин эсэргээрээ новшийн амьдралтай байх юм бол чи новшийн хүнтэй л таарна. Чи сайхан амьдралтай бол чи сайхан хүнтэй л таарна. Ерөнхийдөө тийм байдаг шүү. Бид тэрийг мэднэ. Мэдээж за тэгээд орлого, амьдрал, санхүүгийн сахлах бат бүх юм тэнцвэртэй ирэхээр хүн илүү их зүйл санаа тавих цаг хугацаатай болоод илүү их орлогын их үүсвэрүүдийг бий болгож эхэлдэг. Жишээ нь би өнөөдөр нэг орлогын их үүсвэртэй байсан бол хоёр орлогын их үүсвэртэй болно. Цаг заваа хэрэгтэй зүйл зориулна. Хэрэгтэй зүйл зориулж байгаа хүн илүү их зүйл сурч мэднэ. Тэргээрээ дамжуулаад чиний орлого өснө. Хүмүүс чамаар өвчлүүлэх сонирхолтой болно. Зөв сайн хүмүүс чамтай нөхөрлөх дуртай болно. Ингээд бүх амьдрал оронгороо өөрчлөгдөн дөө. Тэгэхээр хоримтлалын агуу их хүч гэж миний хамгийн түрүүнд хэлсэн ялч үнэн байгаа. Хоримтлал бол ийм маш хүчтэй зүйл. Энэ нь ганцхан чамд биш. Чиний эргэн тойрныхан, чиний гэр бүл магадгүй цаашлаад орчлон ертөнцид ч хүчтэй нөлөө үзүүлнэ. Энэ бол тодорхой. За ингээд та бүхэндээ бүтэнд баярлалаа. Миний бичлэгийг үзэж сонссонд ингээд санхүүгийн сахлах баттай болгож байгаа хүмүүстэй цагийг битгий дэмий үрээ. Хоримтлуулах мөнгөө хичээж битгий голоо, баг гэж битгий голоо. Би баг мөнгө хоримтлуулж байна. Би баг орлоготой гэж битгий өөргөө голоо. Шууд л нэг өдөр их л зүгээр л хоримтлуулаад ихэр хүн амтнаас битгий асуу зүгээр л их л хоримтлалтай санхүүгийн сахлах баттай хүмүүстэй хэлэх юм бол улам илүү их амжилттай байгаарай. Улам илүү их орлоготой болоорой. Улам илүү их амжилттай яваарай гэж хүсье. Миний хажууд амжилттай хүн олон байх тусам би баярлалдаг. Надаас дутуу байсан хүн надаас илүү сайхан болоход, надаас илүү амжилтанд хүрэхэд би баярлалдаг. Би бол тийм атгарахтай төрөлтийн хүн биш л дээ. Хүмүүс миний хажууд сайн байхад хүмүүс надаас юм асуугаад би ийм юм сурах гэсэн чи мэдхүү гэдээ асууад байвал би харамгүй хэлж өгдөг. Хэл ус сурах гэсэн юм аа. Ингээд яаж сурдаг юм бэ? Тэр гээд ирэхэд би харамгүй хэлээд өгдөг. Би ингэж хэл сурсан. Чи ингээд оролдоод үз. Чамд тохирох нь үгүй юу гэж хэлээд өгдөг. Чамд хэрвээ чи жишээ нь хэл сурах хичээлээ гэж бодоход чамтай ярилцах хүн байхгүй байвал надтай ярилцаж болно. Би чамтай ярилцъя. Харилцан ярилцагч чинь болоод өгье. Тийм ээ? Энэ үгийг жишээ яаж дууддгийг, яаж хэлдгийг, яаж бичдгийг асуух юм бол надаас асуу. Ингээд би чөлөөтэй хэлээд өгдөг.
би бол хамттай ад жаргалтай хамттай өсөж дэмждэг төрлийн тийм хүн л дээ. Тийм ч учраас энэ бичлэг хийж байгаа. Тэгээд за яг энэ нэг залуугийн ярьж байгаа яриа хэрэгтэй юм байна гэж ойлгуул сайл байна. Ойлгохгүй бол яг ингээд дахиад сонсоод үз хэрэгтэй зүйл байж магадгүй. Ингээд бүгдээрэнд нь улам илүү их амжилт хүсье. Улам илүү их амжилттай байгаарай. Улам илүү их орлого олоорой. Улам илүү их эдийн засгийн чадамжтай болоорой. Тэгээд эрийн тойрныхондоо ач тустай хүн байгаарай. Би ч бас тэрнийг хичээж явдаг. За ингээд дараагийн бичлэгээр уулзъя. Дараа илүү сонирхолтой сэдвээр уулзнаа.